тогтцоосон асуулт тавьсан санал дээр маш тавчхан тодтгол хийхгүй бол буруу ойлголт төрөө явчих шиг боллоо. Энэ 9-2-4 маань хувь хүнд тэр виз авах гэж байгаа хувь хүнд хөнгөлт олгох чөлөөлөх тухай асуудал биш шүү. Нэг хамгийн гол шүү дээ. Энэ нөгөө Японы иргэн, Солонгосын иргэн ч байдаг юм уу эсвэл Америкийн иргэдэг бүхэлд нь улс тухайн улсын иргэдэг визэс чөлөөлөх асуудлыг гадаад тэргийн сайд, хууль зүйн сайд хоёр хоорондоо ярилцаад за одоо Японы иргэдэг бол визэс чөлөөлөё гэдэг саналаа засгийн газарт оруулах тухай асуудал ярьж байгаа. Тэрнээс биш одоо юу гэдэг нь тэр иргэнийг, тэр нөхрийг, тэр доржийг, долгарыг визэс чөлөөлөё гэдэг асуудал биш шүү. Тэрийг тайлбарч хэлэх гэсэн. Таны саяхан санал зовоод байгаа, санаа зовоод байгаа болгоомжтой байх шаардлагын тухай бид нар бол 100% санал нэг байгаа. Бид ч гэсэн маш болгоомжтой, анхааралтай, сонор сэрэмжтэй энэ асуудал дээр хандж байгаа. Баярлалаа. За, санал хураалт. Санал хураалт 63 гишүүн оролцож 66.7% саналаар дэмжигдлээ. За, 3 төслийн 1-р зүйлийн 10 дахь заалтын 32-ын 3 дахь хэсэг, 13 дахь заалтын 41-ийн 7 дахь заалт, мөн зүйлийн 14 дахь заалтын 40